Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ коронавирусын төрөл нь амьдралын замын эдэсийг гэмтээж, уушгины хатгалгаа үүсгэдэг урд өмнө бүртгэгдэж байгаагүй. 4-р сарын 23-ны байдлаар дэлхийн 220-д улсад 2.8 сая хүний өвчлөл бүртгэгдэж, нас баралтын тоо 190 мянгаыг даваад байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусын халдварын тархалтыг цар тахал гэж зарлаад байна. Монгол улсад 2020 оны 1-р сарын 9-ний өдрөөс хойш тусгаарлан ажиглах байруудад 1669 хүнийг авч 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн байдлаар гадаад улс орноос 35 тохиолдол зөөвөрлөгдөн орж ирсэн байна. Монгол улсын хэмжээнд халдварт өвчин тархалт гарсан тохиолдолд хүн амыг халдварт өвчнөөс хамгаалах, урдчилан сэргийлэх, түүнтэй тэмцэх чиглэлээр Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд эрхцүүн зохицуулт хангалтгүй байна. Одоо аливаа халдвар төвчний тархалттай үед төрөөс иргэд аж ахуй нэгж байгууллагад мөрдүүлэх зайлшгүй шаардлагатай хорой цайр, хөдөлгөөний хязгаарлалтын дэглэм, гадаад улс орнуудаас ирэх зорчигч, хил нэвтрэх, дамжин өнгөрөх бараа, тээврийн хэрэгсэл, тэдгээрийн баримт бичгийн хяналт, бүртгэл, дотоод болон хил дээрх хариутгал, халдвар гүйцэтгэлд тархалтын хариу арга хэмжээний талаар хуулийн зохицуулт хангалтгүй байгаа, шаардлагатай арга хэмжээ авах, холбогдох журам зааврыг батлах эрх төрийн байгууллагад хуулиар олгогдоогүй байгаа нь коронавируст халдвар COVID-19 цар тахлын үед нийгмийн эрүүл мэндийг халдвар төвчнөөс хамгаалах, урдчилан сэргийлэх, тэмцэхэд хүндрэл үүсгэх үндсэн шалтгаан болж байна. Иймд дэлхий даяар цар тахлын хэмжээнд хүрсэн коронавируст халдвар цар тахлын үед засгийн гадраас өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд тус халдвар төвчнөөс урдчилан сэргийлэх, тэмцэх чиглэлээр хуулийн тодорхой зохицуулт хийх шаардлага урган гарч байна. Монгол улсын засгийн гадраас өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд мөрдөгдөх коронавируст халдвар цар тахлаас урдчилан сэргийлэх, тэмцэх тухай хуулийн төслийг холбогдох төрийн захиргааны төв болон хэрэгжүүлэгч байгууллагуудаас ирүүлсэн санал, үүсэн нөхцөл байдлыг шуурхаа шийдвэрлэхээр гаргасан төр журам, зааврыг харгалзан ажлын хэсэг 4 бүлэг 19-тэй зүйлтэй байхаар боловсруулж өргөн барьж байна. Асуудлыг хэлцэн шийдвэрлэхийг хүсье. Баярлалаа. За, энэ хоёр хүн баярлалаа. За, төслийн талаар